дахиад л нэг гоё моттай боломж. Яа, би бүр баахан дугуунд явж байгаа. Ийм годомж тайгаадсан. Тэр харсан зүг рүүгээ дугуунаал яваад байна. Тэгээд энэ гоё моттай годомж гараад ирэнгүүт нь шууд ийшээ эргэцсэн. Одоо энэ хаан хүртэл явахыг харъя. Яа, үнэн гоё байна. Мото янзлж явах шиг байна. Оо! Яг намайг урт саваагаараа цохих гэж шít. За ямар ч энэ үрлээ одоо баруун ирэх үү зүүн ирэх үү? За зүүн ирэе. Өнөөдөр бүтэн сайнны өглөө. Бүтлгэн байгаа шиг байна. Одоо 9 цаг өнгөрч байна. Би сах солиж байна. Би 10 хүртэл дугуунах хэрэгтэй байгаа. Харвас дэлгүүрүүд онгонгоот би нэг гоё дэлгүүр олсон. Хүүдээ баахан тоглоомаа өгнө. Ариун ариун дэс охин байвал аавнд тэгж л очино. Өглөө цүнхээ янзсан хамаг манго тэн логин юу ч хийлээ. Тэр жимсээ том цүнхэн дээгээд бүгдийн бэлтцэн харин одоо миний үрдэг цүнх хоосон байна. Үрдэг цүнхэн дээр гүзээлзгэн л хийцэн байгаа. Одоо нилэн юм хийх зай байна. Тэгээд гартаа бас тор бариад явчих болох учраас бас хөөрхөн их юм авч болохоор байгаа. За баяртай. Ингээд том годомж эхэллээ. Одоо ер нь буудлынхаа тийшээ явъя да. Маа буудл яг задгай метроны шугамны хажууд байж таарсан. Миний орсон өөрөө 3 давхарт. Тэгээ яг тэр метроны буудлаа харалтаа. Тэгээ задгай метро учраас айгүй дуу чимээ ихтэй. Өглөө 5 багсаас ойрон 11 өнгөртөл тэр метроны явдаг учраас сайн унтаж олж хадаагүй. Тэгээ өглөө 5 өнгөрөөг нь метроны явж эхлэнгүүт намайг сэрээчин. Тэгээд за би гүрээгээ унтлаа гэхэд нэг 6 жоохон өнгөртөл унтчих жоо. Тэгээд босоод ирчих. Гэхдээ миний буусан буудлын эргэн тойрон бүх юмтайгаа орхон. Байрлал бол үнэхээр супер байсан. Шууд гараад метроны буудал, шууд гараад хит хитэн ихтэлгүүр хоол унтны газар бүр маш ихтэй. Үнэхээр гоё байрлал байсан. Тэгээ хаттын хаанч дууны замаа бүтэн нэг игнэ машины нэг игнэ явах тийм том орон зайг хийгээд өгсөн болохоор дугуй унах бүр үнэхээр амар байна. Жолооч нарын ч гэсэн дугуй моцилктай хүнтэй хамт яваа сурччээ.
6 секунд, 5 секунд. Тэгээс яг улаансад яг дуусах үед нь хажууд нь бас нэг самбар дээр за хөдөлгөхдөө бэлдээрэй гэд бичигээр дим байлээ. Утахгүй ногоон асахж байгаа шүү гэд хэлчихсэн. Би бол одоо яг хааш явж байгаа мэдхгүй байгаа. Ямарсан манай бодол энэ зүг рүү гээл зүглээл явж байна. Нилээн явж байгаа л газрын зургаа харна да. Хятадд энэ удаа ерөөсө бэлэн мөнгө хэрэглэсэнгүү. Бүх юмыг би Жифу баваараа төллөө. Alipay. Ерөөсө хоолны төлбөр, автобусны төлбөр, метроны төлбөр, таксины төлбөр, такси дуудах, өөрө хоолны менюгаа харах, эсвэл хөргөлтийн хоол захиалах, бүх юмныхаа төлбөрийг энэ Alipay-ээр төллөө. Үнэхээр амар байлаа. Мөнгө бол одоо зүгээр тоо болцсон байна. Задгаан мөнгө хариулж авах гэсэн ойлголт ерөөсөө алга. Үнэхээр амар байлаа. Гэхдээ бас нэг сөрөгчих юм уу? Сөрөгчих юм уу? Нэг юм мэдрэгдсэн нь яг бэлэн мөнгө бариад зарлаг гарахгүй байгаа учраас мөнгө их үрэгдэж байгаа юм шиг санагдаад. Яг тэгэл зүгээр QR код уншуулаад мөнгөө төлөд байгаа учраас худалдан авалт маш их хийж илээ. За баяртай, ингээд энэ бичлэгээ дуусгая.